За цунаа. А энэ юу юу энэ миний мартсан. Нойрмог. За цунаа. Сайн байна уу? Та бүхэнд энэ хүү мэндийг хүргэн мэдчилж байна. За та бүхэн маань гарч дээрээс харсанчлан бид хоёр маань Одоо Солонгос явж байна. Тэгээд очиод хэд хонцоод буцаад Монголдо ирнэ. Тэр нь Монголдо хэсэг амьдрнаа. За тэгээд хүн болгон гайхаж байгаа. Хөгжлөх сурж байгаад яа Монгол очиж байгаа юм гээд. Тэгээ за тэгээд хүнд ямар ч шалтгаан гарч болно. Тэгээд хоёр Тэ бүхэн маань та өөртөө бүхэн маань төлөвлөөд ойлгох хэрэгтэй. юм төлөвлөөд бодоод Монгол руу очиж байгаа. За тэгээд тийм нэг тиймэрхүү байна. Эцэст нь чинь бид хоёрын амьдрал шүү дээ. Өөрсдөө амьдралыг шийдээ явж байгаа. Тэгээд гэтээ бид хоёр бичлэгээ бол хэзээ ч хийхэ болохгүй. Бичлэгээ хаа ч хэсэг хийн. Тий. Тэрийгэ тоолоход таатай байна. Тэгэхээр ойролцоогоос бичлэг хийгээгүй нэг сард ганцхан бичлэг орсон хэдхэн минутын. Тэгээд одоо удахгүй бичлэг хийнэ. Тэгээ амьдралын манай бид хоёр юу 26 ер нь бол юм амьдралын эргэлт юм шиг нэг юм ийм эхэлж байна ер нь. Айгу том том шийдвэр гарч байгаа. Тэгээд ер нь ирээдүйд хаан ч амьдарч Монголд ч амьдарч магадгүй, Солонгос ч амьдарч магадгүй, өөр газар ч амьдарч магадгүй, юм яач магадгүй. Бид хоёр ер нь жоохон гинти те. Тэгээд соёл маш явах гээд яваа гээд чөглөөд бичүүлээд Солонгос гэж зүгээр ойрон унтах гэж та маргааш Монгол явах явъя гэл. харин тэгэл авчдаг. Зүгээр унтаад маргааш нь ажилтаа байсан гэсэн чинь хоёул Монгол явах уу? Бэлэл гайгүй ш тэгэл тэгэл авчдаг. Энэ удаагийн шийдвэр бол Бас удаан бодсон. удаан бодсон дээр гарсан. Гинтийн сэтгэл хөдлөлөөр бол гаргаагүй 2 3 4 5 6 7 нэлээ бодсоо тий. Гэрийнхэнтэйгээ ярьсан. Нас залуу байна. Бид хоёрт хийж хүссэн зүйлээ хийх цаг хугацаанд тоор байгаа болохоор өөр өөрсдийнхөө амьдралын цаг хугацаанд л амьдарч байгаа учраас цаг хугацаа алдсан гэж бодохгүй. Солонгост очиж иргэл уулзсан. Бид тэр Солонгост байр маараа хүлээлтгэж өгөх ажил байна. Гэр орнод Гэр орны хотоо дээр доторх тавилгуудаа зарж үрэх ажил байна. Бид тэрийн авсан хураасан юмнууд байгаа. Тэдрийгээ зарна. Хэдэн хувцааж ирээл явна. Хувцааж ирээл тэгэл гэр ахын хэрэгслүүдээ аяг тоогуудаа гэх халаад бүгдийг авчирч чадахгүйсээр хаяхалах та. Тэгээд Солонгос тугаас амьдралаа ингээд нэг төр хугацаанд ингээд паузлах ер төлөвлөгөөгүй Монгол ирсэн учраас тэгээд ганцхан чамдаа мах хослол хүрхий явж байна бид хоёр. Тэгээд одоо тэгэл одоо буцаж очиж бид тэр энд Монголдо анх ирэхдээ сая ирэхдээ бол бид тэр ямар ч Монголд амьдрна гэсэн бодол бол байгаагүй. Тэгээд сая шийдвэр гаргасан учраас бид тэр ямар ч тэр нөгөө нэг Солонгос дахь байр сав тэгээд тогшлоодоо зохицуулсан бол юм гараагүй учраас одоо бид тэр зохицуулахын тулд буцаж явж байна гэсэн үг ээ. Тэгээд удахгүй буцаад үрээд дээр Монголдо. За Солонгост очиж уулзцгаая. За бид тэр 9 мэн сая яваад ирлээ. Гэртээ ирлээ, гэртээ ирлээ. Солонгос ирсэн. Вау. Бас хөөрхөн агаар маар нь бас арай бас гайгүй цэлмэг байна уу? Агаар магаар гоё бүх юм цэлмэг гэгээд байгаа бас Солонгос ялчгүй амьдрахад амар тухтай гоё орно л да. Гэтэл Монгол Яг Монгол яг өвөл болж одоо жоохон таас шороотой л байгаа л да. Намайг амар сонин харагдуулаад байна чи. Яал Эндээс нь гоё. Эндээс гоё. Яалч ч гоо Монгол хүн болохоор бас Монгол руугаа ямар санагдаад. Манай Монгол бас маань ийм хурдан болоос ээ. Гоё бүх юмнууд нь гоё тод харагдаа нагаад. За гэрлэг орцгоё. Монголд нэг сар болсон чи хэдэн давхарт амьдардаг кодныхаа Карлын кодыг санддаг. Тэгээ давхраа мартчих штэ одоо манайх ч хэдэн давхар дээр л юм лээ гэдэг. За гэртээ рүүгөө бүр сар 2 3 болсон байна. 아, ямар гоё юм бэ манай гэр. За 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 ингээд гэртээ л юм аа. 너무 좋다. 우리 집. Аа, ямар сони. Яжаа манайхчаас ийм сайхан юм цэлгэр болохоор нэг илүү дутуу юм байхгүй хөөх ингээл цомхгүй штэ ирдэг. Хөөх. Ямар ямар сонин сонирхолтой юм бэ? Нэг сар гэртээ байж үзээгүй. Шал гэтээ жоох хүйтэн гэр хүйтэн байна жоохоо. Гайхалтай. Ямар амар юм юу гүн бэ? Илүү дутуу юм байхгүй те. Манайх ч айгу цэвэрх юм те. Монгол цэвэрх юм манай гэр. Ямар гоё цав цагаан өнгөтэй юм бэ. За нэг сайхан буудан дээр гэв тайлган телевизрээ үзье да. За нөгөө нэг нэх аймаг гоё цэвэрхэн цэмцэр байсан гэр маань бүүм юм боллоо. За тэнд бомбол охин бодлого ширсэн олон юм хараад стрессэр бодолцсон. Стресс зэ за ингээл манай герман үрхий. Нөөлт суултанд бэлэн болоод хөгжлөрөөл байж байна гэж. Хаяа яа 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 яа. За жоохон бач хаалцъя. За сайн байцгаана уу? Маргааш өдөр нь болсон байна. Тэгээ бид хоёр өчтөр хамаг юмаа зэгцэлж хайж тэгээ одоо авч явах юм маань ингээд бас нэг хайрцаг нь үлдээсэн. Тэгээд манай бид хоёр нөгөө жээжүүд сууж явах болохоор нөгөө гар тийш нь 15 кг болохоор хөрхий. Ингээ хөөрхий тэн ингээ яцаа хөөрхий тийм болохоор ингээд маш их юм ингээ хайрцагт ороод каргогоор Монгол руу явуулах нэ бараг нь үү. Бараа гинэ эд зүйлээ. Тэгээ бид хоёр бүр амар их хайсан гэхэд л ийм юм хангааллагт яг их нь хувцс байсан. Гэтэ бараг хувцсгүй. За тэр яг за тэгээ Герман ерөөхдөө энэ тэгээд одоо энэ зурагт мурагтаа зарна одоо энэ зарим зүйлээ одоо гаргаж хайна те. За ажил их байна. Тэгээ одоо бид хоёр одоо явах хэрэгтэй байна. Аа Ганнам ороод Бамбалаа шүднийхээ эмнэлэг рүү очин те. Бид хоёр бас нэг гоосхны газар орох уу хаа. Солонгос явахаас өмнө нэг гоосхны дээ штэ. За тэгээд ганц хоёр ажил байна. Хүн амьтандаа уцаар байна те. За окей. Тийм байна. Тэгээд би сайхан ус мусанд ороод тэг өнөөдөр энэ гэртээ хоноод тэгээд маргааш нутгийн зүг гидэн годон явах нэ. За тэгээ хэд хоног бол бүр үнэхээр 진짜 정신이 없었다. 진짜 ямар ч ухаан арга зав чөлөөгөө байлаа. Тэгээ ийм сайхан гэрээ орхиод явах нэ. За яах вэ? Ямар энэ газраас гарлаа гэдэг нэг өөр муухай газар очих гээд байгаа ш. Тийм ээ. Бүр гоё газар очин. Гэртээ очиж байгаа юм чинь. За тэгээд эргээд уулзъя. За сайн мэцгэн үү. Өглөө болсон байна. Яа. Шал найрмаг өчтөр толгой аваад унтсан чинь ус мүс бүр дэлб. Ингээ ингээ хэвээр унтсан чинь энэ болцсон арай гэж жоохон доошлж байгаа юм. За Герман юм болсон байна. Хавасан. Яа. Тэгээ нэгэ гаргаж хай. Уу, хавас. Бодом бодон гоштор хүнд өгөө явуулц. За сэтгэл ямар вэ? Аа тэгээд гоё нөө гоё. Сайхан энэ байранда сайхан амьдралаа, гоё байлаа. Бас хэсэг 7 8 сар амьдч үү? 7 сар амьдч үү те. Гоё байлаа, гоё байлаа одоо тий. Одоо сайхан тий. За ингээд юм юм тэр дээрх одоо За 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 онгоцны бод руу явцгаая да. А бамбал ажилтаа хөр тийш явсан. Би болохоор одоо гоо сайхан нэгэн газар ирчихсэн байна. Тэгээд нэг гоё үйлийг харж байгаа. Ямар үйлийг харж байгаа гэхээр ерөөдөө би угийн төрлийн юм маш том хатартай хүн байгаа. Яг зүгээр жоохон юм том жижиг, энэ тал нь арай том жижиг байдаг. Юм нүүрний тэнцвэргүй байдал юм хүн болгоно байдаг шүү дээ. Тэрийг тэр бол хүлийн зөвшөөрж, гэхдээ тэрийг жоохон засаж өгөх хэмжээнийг ингээд жоохон өргөөд ингээд арай тэг шимтэй болгоод жоохон янзлаад өгнө гэсэн үг. Тэгэхээр тийм гоё үйлийг харж байгаа. Одоо би нүрээ хаат. Гэхдээ ингээд толон дээр гэрэлтэй газар юм гоё юм тий. Би ингээд яригдад гоё юм гоё. Нөлөө нэг госхныхад шал юм гоё л гэж бодож байна. Тэгээд энэ маань угаасаа юм мэдслийн аргаар биш ингээ аппаратаар арсыг маань ингээд гоё тэнцвэржүүл мөнцвэржүүл өгөөл те миний аим хүснээр жоохон гоё янзлж өгч байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр аим гоё ганц те. Тэгээд шууд энгийн амьдралдаа ороод явж болдог гэсэн. За тэгээд одоо өрөөлөх орцгоо. 오른쪽이 좀 더 커요. 원래요? 야스나, 아하, 아, 야스나 제 거요. 아, 네. 아, 네, 네. 그리고 이 피부에는 네. 껍질이 있고 진피가 있고 호르몬이라고 하는 것들이 함유가 돼 있는데 걔네들이 없어져 Металл тулах тос дөрвөлзөн байна. Одоо аппаратанд орно. 혹시 아프면 바로 말씀 주세요. Бум! За бид хоёр Монголд ороод ирсэн байна. За одоо энэ энэ цаг үеэс хойш та бүхэн маань цагаан сарын бит хоёрын гайхамшигтай уут бариад айл гэсэн одоо хаалга догшсон тийм гайхалтай бичлэг бол үүсэх болно. За тэр бичлэгийг үзье тэгээд уулзъя. За тулгал турмал зайгуулсны 37 За замсан та бүхэндээ энэ хүү сайхан цагаан сарын мэндийг хүргье. Сар шинийн мэндээ сайхан шинэлц шинэлцгээж байна уу манайхаа? Бит хоёр бол нэлээд гэсэл ихтэй Ер нь- араа ихтэй шоу ер нь л А энэ найзууд дээр ороод явж байна. Бид хоёр юу хийж байгаа гэхээр бид хоёр мэдээж аймагтаа ирсэн. Гэр орны хоноороо явж байна. За өнөөдөр юу хийж байгаа лаа? Өнөөдөр одоо ердөөсөө бага насаа дурсаад сайхан уут бариад айлын хаалга догшлох юм уу? Тук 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 тук. Хэмбэ хоёр гэж. За тэгээд би бол ер нь бол тэгж явж үзээгүй. Нэг амьдралдаа баг нэг л удаа тэгж явж үзчихсэн бах ер нь. Ер нь тэгж огш явж үзээгүй. Тэгэхээр надад нэг бага насны дурсамж гээд байгаа юм бол бас алга. Гэхдээ бас сонирхолтой байна. А гэхдээ нэг юм хэлэхэд хаалга огшиж байгаа хүүхдүүд маань хэл хаалга онгойлгоод шууд 2 3 гэхийн оронд сайхан шинэлж гин өө гэд бас хүнээс минь бас мэдэж сураарэ манай хүүхэд залуучууд маань. Yeah. Хэдэн хөөх тахтал яа. Сайн хоёр гэж хэлдэг. Шөө 2 3 гэж. Ядаж сайн байна уу гэж бас хүндээс минь бас хэрэгтэй хэрэгтэй. За тэр тэгэхээр одоо хэдүүлээ шууд гол ажилд орох уу яах вэ? Одоо уут уут толборох юм. Би болохоор зүгээр ингээд дээлийнхаа ингэрт хийчмээр байгаа байхгүй. Битгаар бас нэрээ хостел авсан. Аль намар эрэхтэй авсан. Ингэртээ ичиж хүмүүс хаалга тушаарч зочин гэж одоо оруулчихдаг юм байна. Тэгэл байл. Уут бариул гоё мөн чанар. Уут. А сайн байна уу? Хоёр гэлэх юм чинь. Тэгэл ууд худлаа авъя л та. Дэлгүүр орчих тийм. Окей. Хаалганыгаа дагуулъя. За эхлэх үү. Бэлэн. Тэгэхээр би амар ичиж хоёр гэдэг хэлээрэй. Би хоёр гэдэг. Энд дээр тавьчихсан. Шин төр энэ дээр юм битсэн байна шүү дээ. Шин төрсэн маамуудад бол хаалга буу догшороо баярлаа гэнэ. Худлаа цагаан сарын бэлэггүй биш үү хаага худлаа. За догшроо. Уута. Ууттай болсон байгаа. Маа. Бамбал заавал уут авъя гэсээр аваад авсан. Мачин бид бол. Чи яа. Энэ дан зогс. Чи зогс. Окей. Чи хаашаа зогсоо? Окей. Харагдахгүй шүү дээ чи. За эхний айл маань байхгүй юм шиг байна. Аяша. Энэ төлөө. Ийш. Хүмүүс их амар тогшоод бүр хашраад юм шүү. Хүмүүс бэ. Явах юм шүү. Доошлох уу? За ерөнхийдөө бол хоёр оо. Сайн байна уу? Хоёр ихчээ. Сайн их ч шокд орсон баг багар тал. Зөнцөө хоёр юм догшоо. За баярлаа. 200 төгрөг. Анхных. Тэр хоол руу За өөр нэг барилгад орж ирсэн байна. өөр барилгад орсон. Төрөний жоохон барилга жоохон хүүхдүүд ихтэй. Ачаал ихтэй. Ачаал ихтэй тавихгүй гэж байна. Гарантай хаалга. Тэ. Саарна. Амар санаа зовж байна. Нөгөө юу цойчт юм бэ? Автомат тэг дуурайд байна. Тавихгүй. Бишлүү. Ямар амар фейл байна. Би бацаа бацаа тий. Өрсөлдөгч нар байна тий. Өрсөлдөгч нэр. Дээд нь дуграад байна. Таахгүй. Хүүхдүүд амар тогштой байх тийм. Бүр төснөөс төснөөс. Яг уу Болох уу? ийш тэгшвэ. Болох уу гэдэг үү чи амар шантрааш. Манай монголчууд жоохон хаалга тавих болчихжээ. Дүүрмэр. Гэтэ ийм амар бүр амар хөгшин болчихно. Хаал төгсч амар ийччих. Батанууд ирсэн. Батан кармал. Батануудаа доош харахгүй шүү. Нуун. Өрсөлдөгч нартай бац. Өрсөлдөгч. Фүү бичтэл тагч. За за. Камер камер. Антран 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 антран. Байхгүй. Байхгүй. Бичтэл тагч. Аре. За байхгүй наа, хүн байхгүй, хүн байхгүй, хүн байхгүй шүү. Шууд оруулах шүү. За манай өрсөлдөгч нар. Хаалт тагчлын өрсөлдөгч нар. Эвгүй гараад байна да. Ийм өрсөлдөгч нартай чи яаж барах вэ? За баятан. За бай бай. Яа Барахгүй манай ийм өрсөлдөгч нар амар байна. Яага. Өрсөлдөгч нар. Хаалга тавихгүй. Хаа тавихгүй нэ хүмүүс. Яах вэ? За нэг давхрыг нэг догшъё. За. Тавихгүй бори. Тэгээ те. Тоо тогссон. Сэхгүй тогссон. За наанаас. Тавихгүй юм шүү. Йоо бит хоёр ямар өрөвдөлтэй юм бэ? Ямар амар фил юм бэ бүр. Биш. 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 Тавихгүй мэн л та. За бори. За за бэл. Бит хоёр шантарлаа. Ядж байгаа санаа зовоод байгаа болохоор бас амар хэцүү байна те. Тавихгүй байна. Тэг хаалга тавихгүй байна л. Аа монголчууд хаалга тавих болчихжээ. Манаа батсан байхад бол Пин монгол тавьдаг байсан. Дүүрдэг л байсан юм да. Тэр үеэр бас нэг ичид санаа зовох гэдэг зүйл байхгүй байсан болохоор бас гайгүйсэн юм шүү. Пин пангу амар чангат нүддэг Амар байсан. пин пангу бүр амар Юу хүний нүддэг. тавих тавьтал нь нүддэг байсан. Тий бүр ёо тавихаастай гэж бодтол нь тавьдаг гэсэн баха. Тэгээ өөр нэг байрлал ороод ахаад багшнаа. За нэг өөр байрлал очив тий. За ингээд бид хоёр ерөнхийдөө бараг худалчин бараг сар гарны дараа бичлэг инхүү оруулж байна. Тэгээ бид та бүхнээсээ ерөнхийдөө хүлцэл өчөө. Бид хоёр ерөнхийдөө маш олон том шийдвэрүүдийг гаргаад за тэгээд ерөнхийдөө цагаан сарын бэлтгэл ажил, цагаан сар энэ тэр мэнэ тэр гэсээр гацт бэлтгэх их ямар ч зав байсангүй. За Тухай ингээд барьж гүсээр хагаад. тэгээ би ч нэхгүй юм л дээ. За тэгээд За тэгээд цаашаа би цаашдаа ерөнхийдөө бид хоёр бичлэгийг алгасахгүй сайхан оруулнаа та бүхэн мань үргэлжлүүлж үзээрэй гэж бол хүсэн яриа. За чиний сэтгэл. За тэгээд уучлаарай манайхаа бичлэгийг аягүй гудлаа. Амьдрал их завгүй байлаа. За тэгээд дараагийн бичлэгээр уулзаллаа. Түр бай. Баяртай.